Энэхүү подкастуудаараа гемт хэрэг болсон явдал, сэтгцийн гад өлтлөдөөс үүдлээ хүн амын хэрэг зэргийг хүмүүст сэрэмжлүүлэх үүднээс бэлтлэж та бүхэндээ хүргэж байна. Дээрх агуулгуудын хүрээнд сэтгэл санаа тавгутах магадлалтай болохоор жирэмсэн эмчүүд, сэтгэл санаа докторгүй байгаа үед мөн 18 нас доош насны хэн сонсохгүй байхыг зөвлөе. Энэ нь хов хүний сонголт учраас хэрэг сонсох явцад контентын ярээний агуулгаас болж сэтгэл санаа тавгурхвал тоник сонсоо зөксөөгөө гэж зөвлөе. Crime Station Podcast Сайн байцгаанаа сонсогчдоо, подкастийн маань 2 дахь дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Подкастуда зочтой хүрч байгаа та бүхэн мэдж байгаа. Манай подкастуудыг Apple Podcast, Spotify, Google Podcast болон Amazon Music дээр Crime Station Podcast гэж бичиэд хагас сайн өдр болгон шин дугааруудыг мань хүлэн авч сонсох боломжтой болсон байгаа. За өнөөдрийн дугаарын зочноор Руслан оролцож байгаа. Сайн бацхан уу Crime Station-ыг уурж оролцоулж гээд баярлалаа. Өнөөдөр бид Александр Бичурскиний талаар ярихаар бэлдсэн. За би хувьда Орсын сайтуудаас тэгээд ОЭРТ-ийн хуучин бичлэгүүдээс гарч ирсэн мэдээллийг цуглуулсан байгаа. Би хувьта бол Америк юм төргийн подкаст ярьдаг хүнээс мэдээлэл цуглуулж бэлдснээ бол та бүхэнд ярих гэж байгаа. За өнөөдрийн сэдвэн маа нэлээд их мэдээлэлтэй байгаа болохоор шууд хойлоо хэрэг рүүгээ орцгоё. Хойлонгын мэдээлэл хоёр талаас бэлтжиж байгаа болохоор нүлээн бас зөрүүтэй байж магадгүй тийм болохоор миний ярианы дундуур мэдээлэл зөрөх ч юм уу арай өөр өөр бичигдсэн байсан гэх юм бол а бас надад шууд хилээд явчаарэ. Би бол бодHttpContext-ийн орс, орсын цаврал албарч учраас аа Орс хил дээр бичигдсэн мэдээллүүд нь нэлээд үнэнэд ойр байх байх гэж болдож байна. За энэ хүний үүсэх хэрэг 2000 оноос хойшхох хэрэг байгаа. Энэ хэргийг ярхаас өмнө бол эхлээд хэрэг үүлдэж байсан Газрын талаарх мэдээлтик та бүхэнд хургийг ПЦевский парк гэж байгаа тийм. Москватийн өмнөд хэсэгт байрлалтай маш том тэмцэцэрлэгт хүрээлэн юм байна. Хэмжээ нь бол 2700 акер 1 Нэг цахаас нөгөө заха хүртэл 6.4 10 км үргэлжлэх парк байгаа. Энэ нь бол одоо Нью-Йоркийн Central Park-аас дөрвөв дахин том гэсэн үг юм байна. Жулчид за Москвад амьдардаг Москвагийн иргэн тойрны жижиг тосгоныхын ч гэсэн цэцэрлэгт хүрээлэнд бол их очт юм байна. Алхах, тэгээд бөөндөө зугаалх гэж өрнөс аригдах нэрээтлэр тэгээд хотын амьдралаас эсгэхэн зугтах гэж бас нэмээд бол шатрын сууж тоглох хөвгчүүдийн газар руу их явдаг гэсэн мэйсэн. Чиний мэдээлэлээр л яг үучсэн юм энэ паркийн талаар а паркын өөрө маш их зан үүл хийдэг байсан. Тэгээд тэр зан үүл дотор шинэн буурхад, хуучин буурхад гих мэтэр янз бүрийн төсөг бишрэлтэй хүмүүсийн цогтдаг газар нәйгүү их байдаг гэсэн хөшөө өртөл байдаг байсан гэж ярьж ирсэн. Тэнд чинь бас нэг Вэлис бурхан гэдээ одоо Бичурск-тэй холбогд таамагладдаг нэг бурхан, бурхны шүтлэг бас байдаг гэсэн юм уу? Мм. Тэгээ ингээд паркинг хвд бол юм байна. 2000 гоон хөртлөгийн паркад олныг цочордосон зүйл баг бол болж байгаагүй. Энгийн маш 50 газар байсан гэж үздэг. 2001 оны 8 сараас а임шигтэй зүйлс тохиолдож ирсэн юм. За хамгийн ихлээд 10 хүн алга болсон. Бүгд бол эргэжтэй хүн байсан юм. Бүгд дандаа ганцаараа явжгаад алга болсон. А алга болоод нэгэн хэд хунсны дараа ар гэрийнхн нь бол цагтаад мэдтгэхэд цагдаа нар ол, ол сүртэй хүлээж автгүй байсан юм. Магадгүй одоо арх хуугаад соктоод энт энд өгсөн байх гэж үтсэн юм байх. Өөр ямар ч зүйл бол хин нэг сิจглээгүй. Алга болсон 10 залуугаас 2 сарын дараа эхэд 4 хүн алга болсон байгаа. Сүулт ганцаараа харагцсан тэгэл алга болсноо ордны 10 та яг адилхан нөхцөл байдалтай байсан гэсэн үг юм байна. Ар гэр ихнийн нөө одоо ахад цагадад мэдэгдэж энэ тухайч гсэн. Тухайн район хэсгээр ховжв бол тарж хэлсэн. Парк руу явах хүмүүсийн тоо төрөхийдөө багассан юм байна. Нэг хэсэг шуугжаад дараа нь ямар нэг сураг ажиг хинч олоогүй. Тэгэд байга байдалтайга бага ивлрээд бүгд хэргийг болтол мартат ингээ орхицсан билээ. 2002 оноос таван оны хооронд энэ алдах болох үйлчлүү дахиад л ажиглагдаж икэлсэн 2005 он хүртэл нийт 40 хүн орч сургагч алга болоод 24 эрэгтэй 1 эмэгтэй урдны 2001 онд алга болсон эрэгтэйчүүдтэй нийлээд нийт 40 хүн алга болсон байсан юм. За тэр нэг эмэгтэй нь бол хамааралтай юугүй юу гэдгийг нь бол мэдгэдэггүй эсэнт гэж миний авсан мэдээлэлтэр бичсэн байсан. Нийт 4 жилийн хугацаанд бол 40 хүн алга болоход юу ч анзаараггүй байж гээснаа 41 дэх алга болсон хүнээс эхлээд хэргийн сэдвэрнд гарч ирсэн байна. За яагаад гэх юм бол 41 дэх хүн алга болцоод эргээд олдсон юм байна. За тэгвэл энэ олдсон хэсэг нь 63 настай Николаис Сахарченко гэдэг хүний талаар мэдээлэл өгв. За энэ хүн маань бол урд нь цагтаад ажиллажгаадаг тэгээд гэтвөртэй гарсан хүн юм байна. Тухайн паркаас бол холгүйхэн амьдрдаг энгийн амьдралтай За Битцевский паркаар алхдаг, салхилдаг. Одоо бусад хүмүүстэй л адилхан ингийн нэг хүн байсан. 2005 оны 11 сарын 1 орой нөгөө цэцэрлэгт хүрэлэн луу явлаа гэж хэлээд гарч яваад буцаж ирээгүй байна. Гэрийнх нь над өглөө хүртэл хүлээгээд ирээгүй болохоор нь цагдаад мэдүүлсэн байгаа цагдаан нар ч одоо сурд тулаан болгож хүлээж юусаа аваагүй. А Николаиг алга болсноос хэд хоногийн дараа цэцэрлэгт хүрээллэгээр алхаж явсан хүмүүс жаалгараху нэгэн их модтой газар хүний цогцос байгааг мэн, харсан юм байна. Анх харсан хүмүүсологт ойртоггүй шууд цагдаад дуутсан байгаа. Азар цагдаан нар ирсэн. Ирээд цогцыг харахад нөгөө Николаи гэдэг хүн доошоо харсан байдлаар толгоо хэсгтээ хүчтэй юмар цохилж нас барсан байдлаар олцсон юм байна. Бууны шарах бол биш, маш хатуу зүвлээр цохиж тархийг нь хагаалсан а план фор страма гэж байдаг хит тех цочрол аваад хит хүчтэй цохлотоос болж нас барсан байна гэж үздэг юм байна Өөр бидний ал л их шархан төрөөс байгаагүй. Тархын арааса нэлээ амьсгтэй айгүй том юмар тийм цохиулаад юучгүй тийм бичэрсэн байдалтайсэн. Ойр хавьт нас сэжиглэх тийм нотлох баримт бүхий зүйл юурээс олгог юм бэ? Тэр бүхний өөрөө юу юм бэ лээ. Анхны аллагааса хойш Бичурск гээд яаж юу юм зевсэг туршиж үтсэн. Тэр ажлын нэг өдөр юм бууддаг бал буюуод юм чичкэн сухмаар артлын татчихаг тавихлаараа ингээ <coughs> бууддаг тийм буу. Тэг тэр бүгээр хүн буудаж uitzсан чи нэг хүн дагзрууга онуулчаад чи намайг алах гэж байгаа юм уу тэгвэл ахаа буудалтаа гээд оо басамжилж исэн гэх юм уу Тэгээ Бичушкин ерөнбол энэ зэвсэг чанга дуутай болохоос биш хүн алтгүй юм байна гэдэг тийм дүгнэлт гаргаад өөр зэвсэгүүд сонгож эхэлсэн байна. За ерөнхийдөө Николай гэдэг хүний байгаа байдал нь бол аллах гэдэг нь тодорхой байсан. Урд нь олдаагүй хүмүүсийг орхисон ч гэсэн энэ удаад хохирогч олдсон хэрэг болохоор цагдаа нар шалгаж үзэхээс өр аг голсон юм байна. За энэ хэрэг дээр Оросын хүчтэй байгууллага бүр <coughs> төвөөсөө ирүүлген гимт хэрэгтэй тэмцэх хилцээхэнд мэдэгдэж хэрэг дээр гардаж ажиллах хүсэлт тавьсан байгаа. Үнгэснэр бол паркийг төр чигтэн самнах ажиллагаа эхэлсэн. Нэг бүрчлөнд самж эхэлсэн юм. Тэгээ үрд үн нь болох юм бол тед нар хүний урмынд бүр юу ч олоогүй. Хэргийн талрах сэжүүр нь огт байхгүй. Хинийг сэжгэлхээ ч мэдхгүй эсэн. За сүултэн энэ хэргийн таллар сонсох хүмүүс ч ер нь бол айж эхэлсэн юм байлээ. Бараг хүн бүр л өөр өөрсдийн зүгээс онд девшүүлж исэн. Ихэнх нь одоо урдны алга болсон хүмүүсийг архинаас болж өөрө алга болоод тэгээд нас барсан гэж үзэжсэн чинь энэ Николаи гих хохрогчоос хойш бол Битцевский паркер яваад байгаа хүмүүиг бүр сүултө Битцевский парки маньяк гэж хурцл нэрлсэн юм байна. Өөртөө ч гэсэн явадаггүй хүмүүдтэй ч гэсэн ялангуяа эрэгтэй хүн явах юм бол орсоргүй алга болдог эсвэл алуулдаг гих цуу яраа асар хүчтэй тархаж эхэлсэн юм цаг дандэрчсэн энэ паркийг нэг хэсэг хугацаанд бол бүхэлд нь самнаж тэр чигт нь бүсэлсэн юм шиг байдалтай байсан ч хамгийн амжигтай нь бол тэнд ахаал хүн алга болоод тэр нь ерөөсө тасрахгүй юм. Николаиг алга болсноос хойш 2006 оны 4 сар хүртэл ахаад 9 хүн алга болсон. Нийт тонн 50 болчихог гэсэн. Сүүлийн алга болсон 9 хүн бол яг одоо Николаи шиг алга болсон хүний дуудлага ирэхнээн өгөөд хайлт хийхэд бол бас яг толгооны хоорт маш хүнд шарахтай тийм алусан байдльтай олдсон байна. За тэгэхээр түрүүний чинь нөгөө хилжсэн ингээд хүмүүст оо бараг өөрийнхөө юм сигничар юм шиг үлдэгээд ихилсэн гэсэн байсан дээр чамд өөр мэдээлэл өөр нь байсан уу? Пичускин өөрө шатар сайн тоглолдөг байсан учраас ер нь юмыг амар сайн тооцоолдог байсан. Тэг ер нь баригдахгүй тулд ухаалаг шийдвэр гаргаж дараагийн алх гэж байгаа хүнтэйгээ цуг явжгаад таньдаг хүн тааралдах юм бол зачид төрүүлээ явж. Би нөгөө тааралд марк байгаа найз зөхнийгаа харчлаа. Би нуугаад чи чамайг дагаа явж гэдэг ч юм уу. Юурээс цуг харагдтгөө. Тэгэхлээр яг хинг хаанаас яаж явж байгааг нь юурээс тодорхойгоо хамгийн хачирхалтай нь өөрхийнх нь таньдаг хүнийг хүртэл хөнөөж байхад бичүркинийг барьж чадаагүй байгаа нь бас тэр хүний магадгүй мөрөө сайн ариглагдаг тэр чанарын гарч ирж байгаа л баг л та аа за николайс тэр сүлийн алуус исэн хүн бол николайс өөр байсан нэг юм нь гэх юм бол тэр алга болж алуус исэн залуу ар тарих руугаа цохиулаад толгоо нь би царч да пицрсэн толгоор нь бол шилчсэн тийм байдлаар олцсон гэж битсэн байсан. За тэгээд энэ хэргийг ямар нэг ан амтын үйлдэггүй хүн үйлцэн гэсэн ийм дүгэлттэй болцсоо юм байна. Энэ бол миний бодлоор ингээд яг хуу бусад алуурчтаас нэг өөр байгаа шинж тэмдэг гэсэн үүднэс ингэж толгоор нь бас ингэ шилчэхэд ирсэн болоо. Тэгээд одоо тэр уусаа архиа ингэж дуусгачаад тэ дараад нь ингэ дсэн болоо. Эндээр ямар нэг мэдээлэл чамд байгаа юу? Архиа бол пичушкиний өөрөө уудгүй байсан гэж байна. Аа нца. Өөрөө нөгөө хүний хаалж дийлх үгүүгээ сайн мэддггүй байсан болохоор ер нь нэг бүтэц шилэрх ууцсан бөмбөл эсэргүүцэл үзүүлэх чадвар нь хамаагүй буурч ингээд. Тэг болж өгвөл нөгөө хүндээ бүтэц шилэрх хавуулах чад тэгээд алддаг байсан байна. Аа. Тэгэхээр ямар нэг ухаангүй баг ухаангүй болох ч инэг хүнийг шилэрх ууж инхэр ч юм. Тэгэхээр ухаангүй болох ч байгаа дараад нь их ихтэй нөгөө арихчад байсан болохоор ээ. Хм mm бид -hmm. нэрч нөө бие сэр гүцэл муутай тийм учраас айгу хурдан согтддаг тэрийнхээ согтод нөгөө ухаана алт хас гат нь бие тэнхээ хүчгүй болоод тэгээд хохирч нь болоод өгсөн гэсэн гэсэн үг ахна шүү дээ Тэгээд өмнө чи ярьжсэн шүү дээ одоо Бичурскин алуулсан хүмүүсийн газар бол ямар нэгэн тэмдэг байхгүй яаж алсан тодорхойгүй байгаад байна гэдэг нь юу тал ботов гэхээр Бичурскин өөрөө баг зэрэг аутизмтэй байсан юм бол Грантимо. Тэгэхээр тэр автизм энэ одоо хүн болгоных янзраар илэрдэг бол бичүүр шиг амар цэвэрч нямба байдаг байсан. Тэгэхээр тэр нь өөрөө одоо хувцсан дээр нь цус тусах юм бол тэрийг заавал угааж аваад харьдаг ч юм уу. Тэр орчны маш сайн цэвэрхэн байдлагдж аваад явцдаг ч юм уу. Алгын одоо зевсгэ хүртэл айгүй сайн угаачаад яВДдаг байсан гэдэг ч юм уу те ааа тийм аутизмтэйсэн тэр нь өөрө ямар нэгэн нотлох баримт төлдэйхгүй сэжглэж чадахгүй яа гэвэл өөр айгуу нийтч цантай хүмүүстэй илдэг хайцдаг тэвэрсө баригдахгүй явжсэн. Гэвч өөрн цариг нь харахад нийт юм илдэг гэнтээр бол харагдаагүй шүү дээ. Тэвэрч ч юм уу, илдэг ч юм уу, темирхүү харагдаагүй. Ер нь бол нилэн л өвгүү харттай. Жохон эрүүл бус гэдэг нүднээс нь ер нь бол харагдаадсан. За нөгөө цуврал алуурчин энэ паркт яваад байгаа хүн алаад тань гэдгийг бол хүмүүс бүгдээрээ мэдсэн байгаа. Кисэн хідээч одоо айцгүй тэр парк руу очих хүмүүр тасраггүй байна мэрс сер хүн яваад л исэн гэсэн гээ. За энэ дээр нэг нэмэлт мэдээлэл байгаа. Тэр нь ол чам дээр бас нэг мэдээлэл байгаа гэж удаж байна. Марина гэдэг 35 настай эмэгтэй талтар чам дэс мэдээлэл байсны уу тий. Тий. Yeah. Ахаа за би тэрний эхлээд мэдээллийг яваад дараа нь чинийх их сансын энэ хоёр мэдээлэл бас зөв үү гэж маатуу яад хэм бол яг энэ Марина гэх эмэгтэй дээр олж байгаа дтаал мэдээлэл надт дэр байгаад байна та 35 настай эмэгтэй байгаа александртай хамт ажилладаг байсан хүн юм байна. Александр 2006 онд бол 32 настай байсан. Тэр хоёр ажиллаад тараад хамт юм яранга алхах уу гэж одоо Александрыг асуухад Марина зөвшөөрөөд би тэгвэл гэртэ ороод хүүдээ гарах гэж байгаа талаараа хитчээд гараад ирэгээч хэлээ. Тэдний гэрлөө нэхлээд явсан юм. Кэстэ ороод Марина хүүдээ зурус бичээд би ийм газар л өөм нэртэй хүнтэй явчаад эргээд ирэй гэж бичж үлдээсэн байсан. Аа бүр одоо Александрын утасны дугаарыг нь ч ихсэн бичсэн байсан юм билэ. Гараад тэр хоёр бол нөгөө парк руугаа сахилахар явсан баган. Тэгээд энэ нэмхтэй бас хохирч нь болсон юм байна. Маринагийн хүү ээжийнхээ бичж үлдээсэн зурус төрх зүс үлсийг цагдаа нарт өгснөөр Александр Петушкинь барьгдсан гэж над тер үе мэдээлэл байсан. Аа миний мэдээлэлд Александр Бичурскин, Марина, тэгээд Лариса Колкина гэдэг 3 хүн нэг супермаркеттөд ажиллаж байсан. Аа. Тэгээд Ларисанд ямар учртай хүмбэг кэлээрэ Маринагийн өмнө хохрохчих واخгүй юу? Аа. Тэгээд Бичушкин Ларисатай уйрчдаг байжгаад нэг өдөр парк руу дагуулж яваад тэгээд тэндчээ Ларисагийн аминд хүрээд тэгсэн чинь ажил дээр нь хүмүүс чи цуг явууж байгаа яагаад ч юм хамгаалаагүй юм гээд тахлаараа ажлаасаа гарцсан баггүй. Аа заа. Тэгээд Марина Бичушкинд тус болохоор шийдээд гэрих чи хажууд нэг юм дэлгүрвэнаа. Чи эндчээ Грүүшиг хийгээчээ. Бид ажил олж өгөө. Тэгээд 6 сард Бичушкийн Маринаг чи надад ингэж ажил олж өгсөнд баярлаа. Би чамд ингэ талархлалаа илэрхийлэх гэсэн юм. Хойло уулцъягээд метрод тосч авсан. Да. Тэр нь одоо метроны камерт яг бичлэг өгдөй мэлээд метроны камерт тосч аваад цуг явж байгаа. Uh -huh. Тэгээд тэр хоёр паркаар зугаалж байхдаа бичвүшгэн нөгөө их хэрэгтэй цогцоодыг нуудаг байсан газар байгаа шүү дээ. Тэгээд тийшээ надсан чинь тэр нь өмнөх өдөр нь бетонд бетондсан байсан. Тэгвэн гол хоёр дахь цэг рүү гооцсон чинь бас бетондсан нөгөө цогцоо нууж чаддгүй. Тэгээ 3 дахь цэг рүүгээ явж яхад нь Марина ямар нэг юм биш байнаа гэж бодоод тэгээд энэ паркин цовруул алуурч юм байна гэж танаад. Тэг чи намайг битиалаа чи би хүүхдтэй зурус үлдээсэн байгаа. Чамтаа явсан чиний гар утсны дугаарыг үлдээсэн байгаа гэд хэлсэн чин бичүүшкен за одоо өнгөрсөн гэсэн байтал та шууд алдсан байгаа. Тийм ба. Тэгээд угаасаа өөрө баригдчихчиха шít те. Тэгэнгүүтээ бараг алхаагүйсэн ч гэсэн баригдна. Угасаа бичвэрүүлдэйц юмгаа. Тэгээд алсан байсан ч би угасаа ингээ баригдчих чагаа мэн гэдэг өөрөө мэдтсэн байгаа ахгүй. За ингэж ч одоо Александр Бичушкийн арай хийж баригдсан юм байна. Тэгээд баригдахтаа яасан бэ гэхээр хоёр хоногийн дараа гертэн амоных нь орж ирээд Бичушкиг барьж авсан байна. Амоных нь гэдэг нь юу вэ? Омон гэдэг нь одоо сват гэсэн үг байна орс. Аа, өртэй сват юм байна Тэ, тий. Ахаа. Тэгээд барьж аваад за болох юм болохоор болждгийгсэн маш тавиан хандсан. Ахаа. Ерөөхдөө mm баг хүлээжсэн гэсэн юм -hmm. шүү дээ. Тий. Тэгээ ага. гирийнх нь хүргээх ээжид нар маш их гайхаж ирсэн. Ягд гэвэл нөгөө тохоо үедээ бид нар ч зургтаар мэдээл гарч байгаа бичууркеник гэдгийг нь мэдкгүй байгаа шүү дээ тий. Mm Ахаа. -hmm. Тэгээ зурэгтэр ийм алуурчин байнаа. Миний хүү бити гадаа гараа чээгээд ээж нь хилж хахад бичвэрскиний дотор ямар үг сонсогдож ирсэн бэ гэхлээрэ та нар нөгөө алуурчны хажууд суугаад хоол идэж байгаагаа юусэн огт ойлгохгүй байнаа гэдээм өөртөө бардсан, өөрхийнхэн хүчийг мэдэрсэн тийм сэтгэл сэтгэгдэлт төрдөг байсан гэдгийг тэгж байгаа. Тэгээ бас нөгөө ийм олон хүнийг урихтаж аваад алах болсон шалтгаан энэ хүний бас нөгөө ухаантай мэдлэгтэй чадвартай холбоотой байгаад байгаа юм байна. Тэрний юу вэ гэвэл гүйцэтгэлж авчаад гэрийн ямар нэгэн нотлох баримт хайж хахав how to be friends and influence people гэдэг нэм ном олцсон байхгүй юу? Аа энэ. Тэр ном нь яадаг вэ гэвэл одоо хүний ихтлэг хэрхөө олж авах вэ. Тэр хүний ярьж байгаа сэдвгийг маш сайн сонсоод тэр сэдввтэй холбоотой маш юм тодорхой гүнзгий асуултууд асуухлаа. Тэр хүний хувьд чи сонирхолтой юм байна гэж бодоод тэр хүн чамд итгэж эхэлнэ. Хорондын харилцаагаар аяусан үсгэж утга гэсэн хэрэгтэй. Тэгээд тэрнийхэн давуу талыг ашиглаад өөрхийнхэн хүснийг хийлгэж чаддаг байсан гэж байгаа юм байна укгүй. Тэгээ шорнд байса ярицханда өртөл би үж үжгэлдэг байсаа. Одоо гарын дээр мартай ч юм уу. Тэр нь одоо хуучин чорнгоос гараад тийм нарт гардлаа гэсэн тийм шивс укгүй. Тийм шивс дөнийг харамгууд аа жоохон тийм сэдвэр ярих юм бэ. Жохон өрөвчгэн хүнийг харах юм бол миний нохоо хөвчлэг гэдэг ч юм уу те. Тийм тухайн ситуаца тааруулаад ингээ хүмүүсийг манипулейт хийж чаддаг байсаа тийн хүм бага. Тэгэхээр ерөнхийдөө алхлагын үед бол л яг логик сэтгэлгээг чашаа. Гэтэл ерөнх хүмүүсийг яаж одоо нөө ярианда оруулах уу, яаж харилцааараа өсөх үү гэдэг айгусаа мэддэг байсан гэсэн юм шүү дээ. Энийний дараа бол л Петёшканий хамгийн анхны алхмын талаар би ярьна. За энэ дээр бол чөт хойрын мэдээлэл хойло зөвөөтэй байгаа х гэж би угсаа бодож байна. Анхны алхм нь 1992 онд 18 настай байхад нь үйлдэгдэжсэнийг тэр ярьсан юм байна. Тэр үеэс л одоо хүн алх тухай бодож Михаил гэд найздаа энэ талаараа хэлсэн чинь нөгөө найз нь би ч ихсэн хүн алье гэж боддог гэж Ярсэн юм ээ. За хамт Петцевский парк руу хохрогч хайхаар тэр хоёр явсан. А Михаил тэр үеэр ол хүн ална гэх ярианасаа буцаж өрнөв л иххэ болё. Дараа нь ол игээд тийм жоох энэ айсан, жирхсэн байдалтай байсан. Энэ байдалд нь Александр Михаилд ол маш их уурласан. Тэгээд дотроо чи хамт хүн алахгүй гэх юм бол чи миний анхны хохрогч болох нь дээ гэж ботсон байгаа. Тэгээ хэрвээ чи ямар гоогол буцхуу гэж асуухт нь тгийгээ тэр хоёр буцхаар ирэхэд нь ол александер алахар толгоороо цохоод унгаасан гэж энэ дээр бол бичигдсэн байсан. Муу осны нүхний хажуугаар явж ирсэн александер санаад ухаан алдсан байсан уу эсвэл одоо тэр доороо өгсөн байсан уу мэдхгүй түүнийг чирж аваачаа тэр муу усны нөхрөө хийгээд одоо тэрэншааны нөх гэсэжтэй тэрний тагийг нь таглаад тгээ өрхцсэн юм. А тэр тараншаан нь бол доошогоо 9 м-ийн гүн газар доорох тийм бохирын хоолой юм бэлээ. Энд тараншааныг мэдснээс хойш тэр хохрогчтыг ийшээ авчирч хийгээд ор сургу алга болгоод байдаг гэсэн юм. Михаилик алснаас хойш 9 жилийн хугацаанд ямар нэг юм тэрэг үйлдэгүү явж агаад 2001 оноос хойш ах төхөн алж эхэлсэн юм. Тэгвэл Михаил дээр болохоор чиний мэдээллийг бас би сонсё гэж бодож байна л та. Михаилд Цок коллежд явж байгаасах болоод манаахнаар барилгын коллеж гэдэг mm -hmm, юм mm тий. -hmm. Тэр дэээ, хоёр мужанаар сурч байгаасан. Тэгээ mm -hmm. нэг өдөр Бичурскин би энэ гох халмаар энэ гэсэн чинь Михаил Тегилда гэж хэлээд тэгээд тэр хоёр нэг 7 өнөг орчим хугацаанд юм төлөвлөгөө боловсруулад тэгээд цогцыг хайша нуух юм бэ гэсэн чинь энэ муусны хоолоо байгаа тэр нь 5 м/с-д хурдтай урсдаг тэгэхээр цогцыг олохын тулд одоо маргааш өглөөнийхд л одоо 20 км-ийн цаана очицсан байна. Тэгэхээр хаач алж байгаа нь тодорхойагүй болчихноо. Тэгээ муусны хоолоо чинь ханас яг цогц уурсаж ирсэн мэт гүйхштэй тий. Тэгээ тийм төлөвлөгөө гаргаад за тэгээд хоёлаа гараад ихний хүнээ олё гэдээ гараад явж байгаа. Тэгсэн чинь за байж хоёулаа энд ч суугаадахыг гээд Михаил жоохон айцтай ягаадгүй л яг үнхэр хүн алах гэдэг юм байна. Энэ бол зөвхөн тоглоом, шоулоо таршидцэн гэдгийг мэдчих чаа гэсэн хэрэгтэй тийм. Тэгээд ерөнхийдөө би хүн алмарк байна. Одоо хэрэггүй дараа нь хойлол болё гэсэн чинь а진ч уг аймаха хүн бэ гэж бодоод тэгээд өөрийнхөө эхнийхэн номер 1 хүнэ болгоё гэж шийдээд а тэрнээс өмнө бас тэгдэм би одоо тэр хоёр бол алахар зөвхөж аалыг гэж тохиролцсон юм би лээ. Тэгсэн чинь сууж явахдаа Карманнаса олсоо гаргаж ирээд би алахар алхаа бойлло би боож аална гэж шийдээ гэсэн чи найц нь татгалзаад байхад тойроод одоо тэр нөгөө паркийн сандалтнууд чинь мовтор нуруутай сандалнууд байдж тий Тэр сандалны хараар нь тойроод холог нь боож гэлсэн байгаа. Hmm. Тэгээд бүр мөрдөгчд ярснараа бол баталгаажуулаххад 2 3 удаа да боож үтсэн гэж байгаа. Одоо нэг боочоод oh. ухаалтц нөхцөнөө мэдэхгүй ахаад oh. боогоо дахиад боогоод тэгээд дараа нь муусны хоолор руу шидсэн байгаа. Тэгэхээр энэ мэдээлэл бол энэ хоёр төр зүутэйн тээ. Тэрнээс гадна одоо 1992 онд хамгийн анх ингэдэх хувь аймны хэрэг хийчихэд тэгээд тэрнээс хойш 9 жилийн хугацаанд ямар нэг юм хэрэг үйлдэггүй явсан гэж байгаа шүү дээ. Аа. Тэрнээр ямар мэдээлэл байга. Аа тэр нь сүулт ингэж ярьсан билээ л дээ мөрдөгчтөд. Анхны алдлаг бол анхны хайр шиг хизээч мартагддггүй гээ хэлсэн байна. Тэгээ тэр нь бол одоо тэрхүүний тийм гаж донтой байгаа зүйл нь ль л мөн баг л та. Гадуур Яг найц нь байсан болохоор гэр нь маш ойрхон ээжийн харахлаараа л ээж нь өөрөө нь харахлаад сิจглээд ийн гэж боддөг. Цаг даагийн машин дуурахлаараа өөрийг нь барих гэж боддөг. Тэгэд маш их айлснаасаа болоод ер нь өөрийгөө ингэж даарч. Тралтч ихэлсэн мэт та. Тийм өөрийгөө даарч бараг 9 жилийн хугацаанд өөрийгөө даарсан бага. Аа. За тэгээд 2001 онд хоёр дахь хохирогч болсон анхны хүн нь бол Алексантертэй хамт паркд шатар тогложтой хүн байсан юм билээ. Алексантерт бол тэр хүн аягүй сайн ханддаг, тийм хүн байсан. Баנק тэнд уулзалтаж, тэн Бэби-не маш сайн таньдаг болсон байсан тийм хүмүүс юм билээ. За энэ дэр болохоор нөгөө чи 2 бэлтсэн мэдээлэл бол хоорондоо тавцаж байгаа нэг юм юу гэхээр яг энэ хоёр дахь хохирогчэйг бодвол нохоого оршуулсан газар л очих ч байгаамоо тэгээд хамт яваад ирье а бас арх авцсан байсан болохоор тэд ойрол нь бол олж Александрын хэсэн зүг рүү явж очиод нөгөө муу усны нүхний хажууд очиж хэсэг арх ууж байгаад тэгээд бас л одоо тэр хүнийг араас нь алхаар цохижалаад нүх рүү унагасан юмаа. За ингээд түүний баг нас руу хойлоо ярээга үргэлжлүүлээ. Түүний баг насыг ярих юм бол өрнө энгийн л нэг айлт төрж өссөн гэр бүлийн зугаас ямар нэг одоо хүчрхийлэл байдаггүй ч гэсэн дөрөн настай таатал дүүжин дайч тулчогоод хошоо нилэн хүчтэй савчунаад савлсан цахуд, зүлэх, байгаагу, тэр дүүжин дайч нь буцаж одоо тухран маш хүчтэй цохоод тархиндаа гимтэл авчийсэн гэж битсэн байсан гэрийнхэн нь бол түүнийг өмлөг рүү яваад үзүүлэх бас эмчлэх лөх мөнг байгаагүй тэр гимцэнч гисэн тухан үед хивэн байхаар нь эцэг ихэн ч гэсэн зүгээр тэгээд а зөвхөн энгийн юм байна гэд бодоод орхицсан байгаа. Тархинда авсан шархын сүултээ бол энэ их алхыг үлтгэхэд нөлөөлсөн байх хамгийн өндөр магадлалтай гэж үздэгч гисэн энэ нь зөвхөн онол төдий болоод үлдсэн юм байна. Нөгөө гэмтэл нь ягаад ийм их алдаг үйлцсэн байх магадaltaй вэ гэж үздэж байгаа зөвлөн нь <in> бол яг <in> юм цохон дээр онолцсон юм билэл л дээ. Ахаа. Цохон дээр оноохлаараа тэр нь одо тарххины ямар хэсгийг г임тээдгвэ гэдгийг судалж үзэхлээрээ хүний одоо юмыг ойлгох чадвар нь ингээ өөрчлөгдөж гинэ. Аа за. Тэр нь одоо одоо жишээлбэл Зимбабвыш тэ. Зимбабвынгийн хүн гэж бодъя л да. Бичвэршгэ нэг. За. Тээнгууд Зимбабвын чинь багы 7 сая хувийн инфляцтай болсон ч лөө нэг темэрхүү мөнгөнд бүр үнэгдсэн байхгүй. Аха. Тэрхэт одоо ихэнх хүмүүс энэ авилахчад авто моо өдөртгчдаас болсон шалтгаантай гэж ойлгож ойлгож шүү дээ тийм үр нь ол дэлхий тэгж ойлгож таа тийм тэгэхэд team гимт авсан хүмүүс өөрөөр ойлгож манай мөнгөнд төвсгэрт амир үнгүйм байна Аа, шал өөр өнцгөөс ихээр буруутай юм байна гэж тийм боддог гэсэн. Аа, шал өөр өнцгөөс нь харагддаг гэсэн хэрэгтэй. Тийм. Аа. Тиймэрхүү төрлийн г임тэл. Тэгэхлээр одоо Бичуркин чэн өдгө 45 настай. 40дтай дэ байрагдсан гэхэлэр багы 30 жилийн зүрөнд тархины г임тлийн одоо оншлох, мэдэх ямар ч арга байхгүй болчиход байгаа байхгүй юу? Тийм, тэрнээс гадна одоо багы тархины үзьий гэх юм бол за а эмраагаар үдсэхээс гадна бараг задлал цүсхээс уур барь ямар ч аргагүй юм шуу юм эмрааар үдсэн тэгээд ямар нэг юм гараагүй одоо 30 жилд тэр шарх нь юу болоод үлдсэн мэдэхгүй байхгүй uh -huh. магадгүй задлал шинжилгээ хийчихэж өтөм вендэ ихсэл үгүй байсна гэдэг юм гарч ирлээ. За Александри ховд болох юм бол сургуулд ороод бусдад нилийн дээрл хүүлдэг одоо яран тим хүүхдүүд тим яраг аамаар тэнийг сонсогдตก гэж тэгж гоочлдог байсан юм лээ. Найз нөхөд байхгүй маш ганцаардмал хүүхдтэйсэн гэсэн. За тийм болохоор хамт тоглох хүүхэд ерөөсөө байдгүй. Яг нэг байранд олвол угун амьддаг байсан гэсэн мэдээлэлсэн. Тэгээд өөтөгөө хамт бүр багасаа шатар тоглож сураад өвөөний хүүгээ ганцаард тийгний мэдээд хань болж хүүгээ одоо дэрэгдээ байнга байлгаж шатрын маш төвөгтэй гэтээ маш их сонирхолтой аргуудыг зааж сургасан гэж тэмдэглэсэн байсан. За Александрын тэрх толгой урд нь хизээч бодож сэтгэж байгаагүйгээрэ задарч шатарт дурлаж сүлтэн бүр шатрын баг мастер болчих чадсан. Ач хүүдээ өгч го шатар зааж өгөөд сүлтэн бүр одоо өвөггөө төвгөх хүн тоглох бүртээ хожиж чаддаг болсон юм билээ. Өвөө нь л энэ бүхэнд маш их баярлаж бахархдаг байсан юм байна. Тэгээд хүүгээ дараа нь бол Битцевский парк руу дагуулж аваад тэнд суугаад тоглолцог хөвгчүүдтэй тоглолж тэр тоглолсон бүх хүнээ барга хожиж тоглолсон хүн бүр Александрт маш их дуртай бүр маш их хайртай байдаг гэсэн юм. А барга тэр авиаха ер нь бол одон болж исэн. Тэгээд сургулта дээгэрлэхулж гоочлоодд тог байсныг нь өвөгөөсн сонсоод Александрыг биднтэй дуртай ууд ээрээ тоглоорой. Бид нар хамта хизээч тоглолсон татгалцахгүй гэж хэлдэг бүр хөндлөдд болсон юм билээ. За ингэж Александр өөрийг нь хүлээн зөвшөөрөх, өөрийг нь хүндлэх хүмүүсийн хүрээлэл донд байгаагаа мэдэрч эхэлсэн. Үүнээс хойш хүмүүсд бол Александрын өвөө наспараад тэр үеэс хойш Александр өдөр бүр Петрбург Бицвский паркад очиж шатар тоглодог болсон юм байна. За ингэ түрүүний нөгөө бас Александр Бичурскийн баригдсан үрөөнд а над дээр бол нэлээд мэдээлэл байгаад байгаа. Ерөнхийдөө нөгөө төрүн юм нотлох баримт гэрээснээ олсон гэтгийг хэвсэн шттэ. Тэр дунд бол тийм тэмдэглэлийн тэмдэгт байсан. Тэр тэмдэгт дотор шатрын нүүдлийн бүхий зураг байсан баган. Шатрын дөрвөлжин нийт одоо 64 байдаг. Тэгээ тэрнийх 62-ыг нь бүгдцэн байсан. Тэрийг өөрийнхөө төлөвлөгөөний тэмдэглэл гэж хэлээд 62 хүн алсан, нийт 64 болох гэж байсан гэж хэлсэн байлээ. Нийт 62 гэж тэмдэглэсэн байснаас нэг дөрмсэн эмхтэй тэгээд 13 настай нэг хүү амьд үлдсэн байлээ. Тамины мэдээлэлээр бол ийм юу вэ бичигдсэн байсан. Тэр хоёр болохоор Тараншэн руу оруулахад ховцсон н одоо ямар нэг зүйлд тэглээд яг доошо унаагүй. Тэгээд хаасан байсан Тараншэний нүхийг нь түлхэж өөрө онгоолгоод очоод тэгээд цагдаа нарт мэдээлэл өгсөнч нөгөөдүүл нь бол хүлээж аваагүй маш хайн ганц юм байна. Миний мэдээлэлд 3 горон байгаа. Мм. Mm Тэрний -hmm. нэ нэг нь нэ Константин Поликарпов гэх хүн байсан. Mm -hmm. 27 настай тамирчин залуу байсан. Аа, тийм. Ah, Тэгээд яг тэр үедээ бол нileen одоо хошинч юм шиг нэг сонин юм болсноо нь юу гэхээр тэр залуу нileen том биетээс уужраас тэр залууг алахын тулд амар их төлөвлөгөө гаргаад м. Маш их сунайх ч юм уу. Одоо өөрөө бас нileen спортлог хүн байсан. Аригчэн ч гэсэн спортлог байсан. Бичуркин ч өөрөө өдөр болгон сунадаг одоо орон доор нь гантел бас нэг жоох энэ тауд талууд байгаа тайлбар. гантелиг тэмүүр юм үү тийм бэс өднөө амар физикалли бол тийм сулд орон хүн байгаагүй байхгүй. Гэхдээ нөгөө хүн нь бол тамирчин байсан учраас тэрийг альмаар санагдаад байдаг, гэтээ айгаад байдаг. Тэгэд бэлтгэл хийж ханад хурцдаг байхгүй. Тэг ханад хурцэд нөгөө бас тодорхой хэмжээнд толгойн ажилтдаг хүн болгохлоо. За би одоо ханад хурцсан би одоо сүлдтсэн байгаа учраас идэгрэх хэрэгтэйгээд Тэгээд ханиад нь гайгүй болсон чинь бас нөгөө тэнхээ орох хэрэгтэйгээд нэг сар бол төвчөж хүлээсэн байгаа. Аа. Тэгээд тэр хугацаанд нь одоо тэр сар гарны хугацаанд байрныхан залуу бийсэн болохоор тэр нь байнга дэлгүүр орлоо, өглөө гүйлээ ч юм уу ингээд гарч орж яхат нь цонхоор хараад би нэг алдсан байх ёстой шүү дээ гэд амир нөгөө тавтиргуд ч байсан. Аа. Тэгээд нэг өдөр нөгөөдх нь нөгөөдх нь оройо 9 цагаас байн гардаг. Тэгээд яг цуг дагж яваад тэгээд ачаар зөхиж алддаг байсан гэж байна шүү дээ тий. Тэгээд тэр залууг гиндүүлж ягаад тагцруунаа алхаар зөксөн чинь нөгөөт нь ухаагүй. Тэгэд маш их бүр хамгийн их одоо бүх алсан хүмүүсээс хамгийн их тагцруунд зөксөн яа гэвэл энэ хүн надтай зодтолтоод иглүүл энэ нам би энэг дийлэхгүй гэдэг нь түүнд болоод. Тэгэхээр хариуцуулах юм бол угаас дийлэхгүй гэм билээс чинь. Маш сайн ойлгож асуу учраас бүр маш их зөхөөр бүр тэрхний хаартал нь баг ингээд бяцурсан. Тэгэд тэр залууг араач нэг чирж аваачаад траншалуу хийсэн чинь нөгөө өвл өсэн болохолоо. Курчг нь нэг төмөрний гогдоод тэгээ нүг залууны ингээд цаашаа урсаагүй юм байна л да. Тэр их ч өөрөө мэдлэхгүй тэгээ таг нь хаачаад гертэ ирцэн байсан чинь. Гэрийнхэн нь манай хүүхэд яач вэ гэж хүлээж үүлэж заа им том биет ийм залуу яачгүй uitzдэгэд унтцсан баган. Тэгсэн чинь орой өөрөө траншейнаас гарч ирээд гертэ ирээд хаалгад л хүрдэж онгоолгоод Ах хэрэгэ битэн агаарэ би зүг зүгээр байгаа шүү гэдээ хэлсэн байгаа. Хагас талаа ингэдэ алхад тулц байгаа шүү дээ. Тийм бодлоо та бөөн цуснуч болсон байгаа шिल्т чинь. Тэгээ битэн агаарэ би одоо ингэсэн байгаа гэдэмлік дуудаад эмнэлгийн машин төрөгний машин хурж ирсэн чинь би наа машинд чинь суувал замдаа би өөхнээ өөр аргаар явах хэрэгтэй гэдэг яг ямар арга гэдгийг тодорхой хэлээг байгаа. Тэгээ өөр аргаар явах хэрэгтэй гэдэг эмнэлэгт очиод 10 удаа хагалгаанд ороод амьд үлдсэн. Харамсалтай нь тэр залуугийн ховд тархинда маш их гимтэл авсан болохоор ой сананд жамаартсан. Тэгээд дэ, Пичушкин нэ байрны залуу гэсэн штт тий. Тэгээд uh -huh. Пичушкин сарын дараа гараад ирсэн чи нөгөөд хэн гадаа суужсан салхилаад. Тэгээд uh -huh. Пичушкин явж чад чи намайг санджиноо гэдэг юм юм ярьсан чи нөгөөд хэн юуц санахгүй. Тэгээд uh -huh. би чихний оо имчилгээнд ч мөнгө үхлийг хичээнэ гэдэг босоо явсан байна. Тэгээ юу ч санаагүй. Тэ нөгөөд хүн юу ч санаагүй. Тэ бичүрхийн дараа ярихдаа яагаад ч тэр ихэд алж дуусхайгүй юм бэ гэсэн чинь. Энэ хүн амьд үлдсэн болохоор алуурч нэрж ажилла дуусна гэд цагдаан нар энэ хүнийг ажиглаж байгааох гэдэг би айцсанаас болоод юу ч энэ хүн дөрөөр ойрточ чадаагүй гэж хэлчихлээ. Хахорч болсон ч гэсэн амьд үлдсэн хүмүүсийн бас нэг төөхний юм ба шүү дээ. Наадтэр бол энэ мэдээлэл байгаагүй. Тэгэхээр бас ийм хүн бас тунд нь байс юм байна. За тэгэд нөгөө битшушкин чинь бол цагдаа нарт одоо баригдсаныхаа дараа юусэн огт сондралгүй байсан. А мэдүүлэг өгөхдөө одоо нэг бүрчлэн яаж алсан, хизээ алсан зэрэге бол цагдаа нарт бүгдийг нь ярьсан байлээ. Энэ бүхний яах гэж хийсэн гих шалтгаан нь юу өсөө болвол хамгийн гол зөрлөг нь нэр алтарт хүрэх, тэмэл зөрлөгтэйсэн гэж ураг хэлсэн. Тэгэх юм хохоргочт нь бас танд их хүмүүс нвэсэн юм лээ хамт ажилтны хүмүүс тэгээд одоо Битцевский паркд хамт шатар товолдог байсан наста хүмүүсийг тэр онилж алдаг байсан баа. А толгооны ард цохиулсан шарах гэдээсэн тэрэн дандаа бол хохоргочтоо алахар цохиж алдаг байсан гэт төрүүн ярьсан. Тэгээ энний дараа ахад одоо хитэн арон хохоргоч гарч ирсэн шттэ. Тэгээд Орсийн цагдаанар бол энэ нэр маш их хаян ажилсан. Юу н нь бол Дээр үеийг биш шүү дээ. Энэ чинь одоо нөгөө Чкателигийн үеийн хэрэг биш. Тэгээ чи 2000 онос хойш гарсан хэрэг гэхэд цагдаа нар эсвэл одоо энэний шалтгаан чиний хувьд одоо юунд байх нь гэж бодож чинь. Газар нутаг ихтэй хүн ам ихтэйгээ дингэж ийнө. Эсвэл одоо архивчтай хөтрхий хайн хандж ийнө. Энэ дэр чиний санаа оноо юу байсан бэ? Яг хоёр 2006 он гэхэлэр нэг хол биш байгаад л байна л да. Тийм. Тэгэхээр өнөөдөр энэ төр мэдээлэл өгч байгаагаар бол 200-а цагтай бол тэр паркийг бол баянс хамндаг байсан. Тэгэхэд дунд нь бичүүрскин явж байхдаа та нар одоо намайг хайж байгаагаа юу ч өгт мэдэхгүй, хэнийг хайж байгаа ч мэдэхгүй явж байхад би та нарын дунд ингээс айхад явж гинээ. Тэгэж одоо анализ хийгээд эсвэл ярьж байгаа байхгүй юу? Аахан, ер нь ал өөртөө амар их итгэлтэй. Өөртөө маш их итгэлтэй тухайн цагдаа нарын маш муу ажилласан үнэн ягт хэвэл одоо ихэнх цоврал албаарчид бол ойр дотны байтугай таньдаг хүмüseч хүнөөдгөө штэ тийм ямар ч юм өөр хүмүүд дондаа л танихгүй хүмüseс хөөрхч болох гэж байна тийм тийм зам нь ингээд хитэрхий бонхон болчихно гэдээ магадгүй энэ ч анх өөрхийнх найзгаа яг хөнөөгөөд тэгээ тэрнээсээ болоод ямарч одоо өөрхийнх хувьд муу үр дагавар гараагүй болохлааре аин бол боломжийн зүйл юм байна гэж mm -hmm. бодсон байж магадгүй. Mm -hmm. Тэгээд Бичуркин ч алахар зохгож алдхийнхэн бас нэг зүгээр таамаг төдий л mm дөө. -hmm. Тэрний юувэ гэвэл шүүх хурлын танхимд нэг тгийч хилсэн байна. Одоо та наар 500-а тохоног миний хувь заяаг шийтгэж гэж үзэж байна. Прокурор, шүүх, цагдаа, мөрдөгчд сэтгэл зүйчтэй. Тэгэхэд та нарын бүх ажлыг би ганцаараа хийчихээ гэд хэлж байгаа бохон. <coughs> Тэгэхэд н одоо би өөрөө шүүх, өөрөө цаазын ял оноолох хүн. Тэгээд <coughs> ногоо шүүхтэр чинь ял тогтохлоор ингээ алхаар цөвтэй штэ тэ. <coughs> Тийм <coughs> <тэ. coughs> бас нэг юм 700 ухамсартаа тгийж алхахыг сонгосон байх магадлалтай гэж ярьжтэй. Натчан бас айгу сонирхолтой дүнгэлт штт. Аа тэгээд эн Александр болохоор ерөнхийдөө мэдүүлэг өгч жоохтой бүр сүйлтэй ингээд яранда халуураад хууль хүчнийхэнд энэ бүх мэдээлэлд илгэсэндээ ер нь бол баярлаад өөрөөроо тийм барахчагаа юм шиг тэмрэхүү дүр төрхтэй байсан гэж яригчижсэн. Төүнд оноох ялыг бол өөрийнх нь деталчилж ярьсан зүйл төр нь үнслээд нийт 49 хүний ам насанд хөрсөн баримтаар нотлогцсон гэж үтс юм ээ. 62 <пай> биш 49 гэдгийг сонсоод Александр Баргал одоо яагаад хүн дутуу тэмдэглэлцэн гэж шүүгчээс хүртэл асуусан байсан. 62-ыг 62-оор нь болгож болохгүй юу ухааны юм ярьсан байгаа. Тэгээд шүүгч 40-ийс гэж хариулсан. Шүүх урлын туршид тэр одоо ямарч тийм эргэлцсэн, харамсан тийм зүйл олж чаглагаагүй. Баргал одоо болж байгаа үүл явцад тийм баярлсан царайтай сууж байсан. Тэгэд шүүхурлын үеэр болох юм бол ийм шилэн хор ашиг тийм тусгай юм тасцлагатай хэсэгт оруулж шүүхурлыг үргэлжлүүлж ирсэн юм. Тэр шүүхурлын үед бол ягд тэр 10 хэдэн хүнийга зүгээр буцаагад нэрэн дээрэ бичүүлгмээр ирсэн бэ гэхдээ тэр чинь нэг юм цурал алуурчтай уралдаан шиг юм байгаад байгаа юм байхгүй юу. Тэг бичвэрскиний яг өөрийнхөө шүтдэг байсан хүн гэх юм уу да. Чказела Мм. Тэгээд Кацитагийн одоо шүүхт танхим дээр өмсөж исэн юм шота нэг цамц бид юм аа. Аа тийм. Нэг зургтай. Тэвнгод одоо Бичурскин бас зургтой ийм шота цамц өмсөж орж орох жишээний. Тэгээд уул нь бол өмн ярихта яг маш их ярээн зүрсэн гэж ярьдığım байлээ Бичурскиний одоо мэдүүлэг өгөхдөө ярахта чикацила гэдэг мундаг агу байсан би тэрнийг гүйцэх ёстойсэн гэж агаад дараа нь чикацила бол миний хажууд хэмчвшээ чикацила бол гаж томтон тэр бол одоо хүмүүсийг алхаас гадна хүчнээс нь дотор эргэтний нийтэн тэгээд тэр чинь дана нөгөө нэг жоох хүмүүсийн хөөрхч болох төс шүү дээ тэгэхээр гаж томтон би юу бол тим биш гэж тэгвэл мэрэгчлийн алуурчин яа тэгээд тэр нь ямар учиртай вэ гэхээр 40 дахь өдрөөс хойш алхах одоо хүн алхах тон маш хурцтайгаар нэмэгдсэн баггүй юу mm -hmm. тэр нь нэгт би ийм хүн биштэй гэдгээс гадна өөрийнхөө хийлж агаар би ингээд хүн алчаад юм уу таашаал авдаг байсан тэр таашаала одоо авхаа болсон ч гэтимүү баг амар багаар авдаг болоод тэ одоо нөө сава дүүрэх гээд илүү хүн илүү хурдаалаад ихэссэн тэгээ тэр хурдаа алс нь бас өөрт нь ямарч хөрг дагуур үзүүлсэн бэ гэхээр бичүрхийн ч өөрө төлөвлөгөө гаргаж алдаг байсан ихэвчлэн одоо энэ үнтэй ингэж ярина тийшээ явах нэгэн гэдээ Ят их юм бол огт төлөвлөгөөгүй алж эхэлсэн. Тэгэхлээр нөгөө хүмүүсээ эн тент үлдээх эсвэл төлөвлөгөө нь төлөвлөгөө нь ингээд юу яагаад гэсэн юм шүү дээ. Батсансэн зөрүү тэлсэн шүү дээ. Тийм. Тэгээд төлөвлөгөөгөө алж ястнаа нөгөө нэг тийм тэгээд сатисфакшн авахын тулд төлөвлөгөөгоо гаргаж амжилт хаг, газ очол, газ алчигээ 7 норт бүр 2 хүн алж яасан чи гэж байгаа. Төрөө нөгөө хэлжээсэн шүү дээ нөгөө өөр хүн байрагтаад өөрийнх нь нэр хүнд нь өөр хүн рүү шилжихгүй гэж айнгутлаа. Тэгэ дэр чин төлөвл тэр үедээ бол төлөлгөөгөө алж эхэлсэн гэж хэлж болно. Аа. За тэгээд Александрыг бол тухайн үеийн Орсын хуулаар хамгийн хатуу ялык унаас юм байна. Ямар ч давж залдах ирэхгүй насаараа шоронд суух ял. Тэгэхний 15 жил бол Орсын хамгийн хатуу шоронд ял өдлөхэр Зас юм байна. Тэр шорон нь ол бол ганцаарчлан хорих solitary confinement гэж ярддаг. Ямар ч хүн харахгүй 24 цаг өрөндөө олон тэгээд орноос уур юуч байхгүй тийм ганцаархна байдаг өрөнд өнгөрөхөөр тийм шитгэл ял авсан юм. Одоолт тэр амьд тэгээд шорондоо байгаа юм байна. Википедиа дээр бичснэр тэр нэг анх хорогтой читен террорист до орсон юм байна. Аан за. Тэгээд тэ хамт хүнтэй байх тийм өрөнд үү? Тийм. Аан за. Хоёр хүний. Аа. Тэгсэн чинь тэр шорно нь polar owl гэдэг нэртэй. Тэгэд тэр шорно маш хатуу диглимптэй. Тэгэд ер нь бол орсын нэгэн хойд хэсэгтээдаг бололтой нэгэн хүйтэн шорнод ордог. Ер нь бол зүгээр тинчээ байхны айгууд там гэж үздэг байхгүй юу? Тэгсэн чинь нэг өдөр pitchurken нөгөө чиченд чүр надад хааллагдахгүй нэгэд. Тэгж хэлснээс нь болоод нөгөө чичэн энэ намаг яг алах гад байнаа гэд. Тэгээд өрөөнөөс хараад тэгээд тийм ганцаарчлсан өрөнд хийсэн байгаад. Энэ шилтер нь л өөрөөр бичсэн байсан. Тэгээд би болохоор нөгөө урсын шорон, хамгийн хатуу шорон нөгөө хард дэлвэн гэдэг нэг шорооддаг, шорон байдаг. Тэр их л мэдчихсэн санитер пол юу тэр хайн байдаг, тэр хөөтөн шоронгийн талаар сонсч байгаагүй минь. За тэгээд түүний талаархаа эцсийн дүгнэлт нь олвол Хүмүүс бол түүний Александр Бичурскийг Chessboard Killer гэж дундин байлээ. Одоо нэг шатрын үдлийн алуурчин гэд нэрлдэг. Гэхдээ одоо ингэж яг үйлцэн хэргийн сансод ингээд хоорондоо ярилцаасооч хадаал ингэж нэрлэлээсээ илүү баг эрх мэдлийн гаж дантан эсвэл одоо нэр хүндэд хүрөх хүсэлтэ тийм гаж дантан гэж нэрлэх юм бол илүү тийм онсон нэршиг надад бол санагцсан байна. Бичурскийг юу ясан байна л да. Өөрөө бүглэхтөө 63-ын нүдийг икс болгоцсон байгаа. Аа за. Тэг яг горуун хүн 8 дүүлтсэн гэхэлэр 60 л болчиход байгаа хгүй. Гэтэ тэр нь гол нь биш, Бичурски нэг нэг шоронтны ороод асуусан. Чи ингэдэх яг бүх нүдээ ингээ бөглөөд дуусчвал алхаа зогсох байсан юм уу гэсэн чи үгүй ээ. Би тэгвэл 100 нүдтэй шинэ самбар зурах байсан тэгвэл тэг ил ер нь захсгуультай байсан. Стандарт намыг барьсан чинь маш их хүн эмийг аварлаа. Та нарын аз гэж дараа нь хэлсэн байгаа. Чиний нөгөө сая сүлийн дүгнэлт чи яг оо сэтгэл зүйчтийн дүгнэлтээр гарсан байгаа юм уу? За тийм дээд нар болохоор юу гэж дүгнсэн юм бэ? Одоо их ихэнх цогцлол алуурчд чинь яадаг байтал өөрийнхөө сул талыг муухайгаар хэлэхэд арчааггүй гүцэтгэж чадахгүй байгаа зүйлээ өөр нэг юмар орлох гэж хүн альдаг тийм. Аа. Тэгээд питюшкин өөрийгөө бас хүн алж байгаа нь өөригөөр бурхан шиг төсөөлдөг хүний амиг авах эргтэй гэдгээр өөригөө айгүй эрг хмэдэлтэй гэж төсөөлдөгөөс тэгээд сэтгэлзүуч түүний эрг хмэдэлт дурлагсад гэдгийг англилд орулсан байгаа. Тэгвэл дөрүн аль дүнлэлт нь бас ижлэхэн л боос юм инэ. Аа тэгээд мир алтарт хүрэх гээд байгаа энэ хүсэл эцсийн дүндээ бол алуурчсан болсон дэр нэг дүнлэлтийг бас а твшүүлж яри гэж бол би шийтсэн байгаа хэрвээ хүн одоо нэр алдарт шунсан бол энэ нь эг бас хэрэг үр дагаварт хүрэж димэн эрэг тал нь тухан хүнийг шаргуу хөдлмөрлөж сонирхсан салбарта гахалт амжилтанд хүрэхэд түлхэц болдог тэд өөрсдийгөө бусдаас ялгарах хөлен зөвшөөрөгдөх мөнхийн өв үлттэй ямар нэг зүйлийг бүтээхийг ирэмэлж магадгүй байдığım юм гэсэн хэдий ч алдар нэрийн төлөөх шунлын үр дагавар нь илүү хүнд хэлбрээр илэрч болдог 3 хуван алтартай болох хүсэлтэд автаж харилцан холбоо эрүүл мэнд сайн сайхан байдал гэх мэт амьдралынхаа бусад чухал зүйлээ үл тоомсорлоод алтар нэр олж авахын тулд хотол хилэх, хуур мэрхлэх гихмэт зүйл одоо өс зүгүү арга хэрэглэж эхэлт им бэнт. Тэд өөрсдийн амжилтанд маш их төвлөрч постин оролсон хувь нэмэр амжилттыг үл тоомсорлож эхэлдэг гэсэн байна. За түүгэрч зогсохгүй тухайн хүний хичээл зүтгэлийг хүлээн зөвшөөрөхгүй эсвэл одоо зоригтой хурц чадахгүй бол сэтгэлийн төгшөр, стресс, сэтгэлийн хямралд орчдог. Тэгэд бусдад одоо хүндлэгдэд нэр хүнд нь өсхий хирээр хоосон орн зай нөхөгдөөд сэтгэл хангагаа байдлыг нь улам нэмэгдүүлтийн мэнд. За энэ дүгнэлтээс харахад л болох юм бол Александр Нэр алтрын төлөө байж болох хамгийн дор даргыг хэрэглэж хүн алж тэрүгээрэ олонд танигдчихсан байх. За багаса бусдад гадуур хагтаж тутун үндлэгдэж явсны гая бас ингэж хамгийн мухагаар идэлсэн байж болох юм. Тутуугийн комплекстэй хүн гэж ярьдээ штэ. Тэрнтэй юу нэг агаар нэг байх магадaltaа гэжул надад санагдсан байгаа. Одоо okay. чиний ярьж байгаа дэр яг бичвүшкийн сул тал болчихж байгаа штэ. Өөрийнхөө хувьд бол давуу тал байхалтаа сул тал гэдэг нь анх мөрдөгчд ажилласан байхгүй юу. Учир нь гэвэл анх барьж авахд юу ч ярихгүй бизээ. Тэгвэн гот Бичурски нэг чинь горн даяар цацагднаа. Аа. Чиний хийсэн үүл хэрэгийг авсан. Горн даяара уудснаа гээд. Тэгвэн гот одоо тохоо үйдэ о2 гэж бишээ. Одоо нэг номер нэг гэсэн байдаг ч о2 те. Тэгэ Россия хэл нэг хитэн каналын микрофоныг тавиад тэгэ Бичурскин би юм юм алдаа үйлцээ. Тэгэ тэр хүн чин багы их их алдаа чэйжэр мэддэг. Тэгэ тэр бүхнийг ингээд яажсэн. Тогтолцол сайтай. Тэгээ нөт тэмдэглэлийн дэвтэр дээр хүртэл бүгд ингэ яаж алсан, юу митдсэн талаараа бичсэн байсан гэдэг болохгүй. Тэгээ ер нь энэ дээр бол чиний бодлоор энэ шатар тоглох хайгуу нөлөөлсөн гэж бодож гинэв. Шатрын одоо нөөдөл нө одоо нэг аргууд байдаг штеп сонирхолтой аргууд гэч яриад гашт те. Энийг одоо сурсанараа тархиндаа авсан гинтэлтэн ингээд хоршоод тэг хамгийн муу үр дагавар ингээд гаргаж ирсэн байхгүй. Тэгэхэр хүн одоо одоо шатар тоглох нь хүний гүйглэе ухааныг бас ингээд нөгөө заталт жогдөг шүү дээ. Тэгэхээр тэрнээтээ нь хоршоод магадгүй зарим бол прайм ярддаг суудаг болох юм бол одоо айгу ухаантай алурчин гэд битцсэн байсан бохоггүй. Гэтэ надад бол нэг ухаантай гэхээсээ илүү аа гүлгэ ухаанаа буруу юмд ашиглацсан тимлхүн шиг санагд таах байхгүй. Яг хоо ийм л дээ одоо жишээбэл нэг мундаг менежер байгаа гэж бодъё л дээ. Тэр хүн заавал IQ өндөртэй гэсэн үг биш байхгүй юу? Mm -hmm. IQ гэдэг чинь тухайн нөхцөл байдалд яаж сэтгэх вэ гэдэг чадвар. Мундаг менежер болохын тулд мундаг сурсан юм аа мундаг хийж ахад л хангалттайдаг байхгүй юу? Mm аа, -hmm. Пичуркинь бол юмыг тооцоолдог хүн байдаг байхгүй юу? Mm -hmm. Тэр хүний өндөр интеллектшл чадвартай юм уу үгүй мө гэж яг дүгнэх гээд л шатар сайн тооцоолдог байсан гэхлээрээ тухайн нөхцөл байдлаа тасн зөвхөц чаддаг, <coughs> сэтгэж чаддаг байсан болохоор магадгүй нэг таласаа IQ өндөртэйсэн байх. Ахаа. <coughs> Гэхдээ нөгөө таласаа чадвараа яагаад буруу ашигласан бэ гэхэл магадгүй туулсан замнал нь амьр нөлөөлсөн байх тийм. Амьдралдаа одоо хүмүүс аягүйх бүлэддэг байсан ч юм уу. Тэр бүх зүйлийг нөлөөлсөн баг. Гэхдээ тэр бол ерөөсөө зүгтгөх зүйл биш байгаад байгаа ти я доор ч гэсэн ингэж сургууль бүл хөтөлчсөн хүн болгон бас ингэж юм болоод ийм замлаар явагаа штеп. Тэгэхээр энэ болгон дөр бас буруухан чих хэцүү. Яг энэ дэх дүнлэлт нь түрүүний хэлсэн шиг баг ингэж задлангаар хархиндаа ямар гимтэл авсан тэр нь одоо багшаад юу болсон тэрийг нь мэдэхгүй болохоор одоо өнөөгийн нөхцөл байдлаа бол их тийгэр таагүй уурнстад яг ямар талаар авч ирсэн ч гэсэн тэр нь бол явсаар байгаа тохоо нэг юмрхүү зүйл хийхэд бас нөлөөлсөн баггүй хүчин зүйл хийх нэг бах гэж би бол ботдог. Энэ нэг ёс суртахуuntaа амар холбоотой юм шиг би л лдэ. Тэр сэтгэл зүйчт н хүртэл тэгсэн бэл одоо алгынхын талаар бичлэгдээр ярьж байгаа ямар нэгэн гимсэн, ууралсан чүмөтэй юм юу гэж хэлж байгааг уу тийм ээ энэ хүн бол ямар ч ёс суртахуу алгаа гэд тэр нь яг ямар учрастай вэ гэхээр одоо зөвгөр нуулгүй хэлэхэд хүн болгоны дотор хизээнийг цагт одоо баг залуу насндаа ч юм уу хулгай хийх, худал ярих одоо ямар нэгэн муу зүйл хийх бол хүн болгоны тарих нь бэдэг байдаг waxгүй юу аа зөвгөр хүн тэрийг хийхгүй үгүй гэдгээр ёс төртхөө нараа шийддаг. Аа. Одоо гэр бүлийн юу гэдэг юм хүч хэрхийлвэ шүү дээ, тий. Өөрийнхөө өөрөөсөө сулд ороо гэдэг гэр бүлийн мэдж байгаа хүмүүс орж ингээл хамгаалах ёстой хүмүүсээ зодож суудаг шүү дээ, тий. Маш их олон Монголд ч биш зүгээр дэлхийд бол тийм үн зөнд байгаа. Аа тэр нь бол юу тал ботойг л өөрийн сулд ороо байла. Хүч хэргилж сулд ороо биш гэдгээ өөр өөртөө баталж байгаа нэг арга зам гэх юм уу. Аа. Тэр үл маш явсртхуунгүй зүйл гэж би хойтод боддог байхгүй. Тэгэхээр явсртхуун тэр хүнд байгаагүй учраас тэр хүн энэ бүх үйлдэл хийсэн баг. Аа. Яа тэгвэл бас нөгөө сэтгэл зүйчтэн бол энэ хүн бол цаа эрүүл хүн шиг сэтгэдэм байна гэдэг дүгнэлт гаргасан байхгүй. Аа. Гэтэ бас айгу соньийн тий өр нэмрхөө хэрэгүүд төр. Яг нь дүгнэлт гаргах ихэр бас болохгүй. Тэгсэн мурдлаа энэ хүн чинь бас шорон цунхын өмнө мэдээж одоо сэтгцээр үйллэл мэндийн шалгаж байгаа шүү дээ. Тэгээ үнэхээр сэтгцийн эрүүл мөнд нь шалгаж үзэх тестээр стей ороод тэгээ тэр хүн асуудалтай байсан бол энэ хүн чинь шорон цухааса илүү одоо сэтгцийн эрүүл мөнтийн төвд очдог ч юм уу тэгээ өөр ингэж бусад гарах замаар энэ хүн сэтгцэн одоо асуудалтай байсан болохоор юм хэрэг үйлдэт хүрсэн байна гэдэг шийдвэр гаргадаг шүү дээ тэгээ тиймгүй энэ хүнээр болохоор оюун санааны эрүүл байсан да ялангуяа баг ингэж хүмүүсээ алж явж ахад өөрөө ингэж бас согтуу байсан юм уу гээд бие болохоор ингэж утсаахгүй арихны шил ингэж одоо толхороонцоогод яваад ахаа энэ өөрөө ингэж согтуу бай тэл нөгөө нүнээ алчаад архиа уучлах гэхэд гамь байна гэж утсан чинь тэр хүн маань ингээд хүн дуулахчаад согтоочод ямарч хүчгүй ямарч контролгүй олон гот нь алчаад тэгээд жихэд өөрөө л ингээд уудгаад байнасан. Тэгээ надаа бас нэг сонир сонигцсан юм. Юурын бол ингээд сонсчихсэн цуурхал алурч дандаа л юурын бол маш бохор байдаг. Атанг их өнөрт танар гэсэн их авах юмгүй бүр амар байдаг гэж дандаа яригддаг. Гэтэл энэ хүн бол ингээд одоо юу гэх юм айгүй цэвэрчний юм байхынч харсан одоо фейт банк спортоор хичээлтэй. Гэтэ одоо ингээд бас хүн таашгүй юм тийг гаднаас нь шууд хараад үгних ямар ч боломжгүй. Гэтэл би бол харжсэн зурган дээр айгүй тийм хөтэн царайтай байсан. Нүд нь юм угасан юм жоохон гажигч юм шиг, тэмөрхүү харах. Угасан алуурчин гэж харсан болохоор тийм юм итгэхгүй юмчсан. Тэр их аяггүй л хөдлөхтэй. Өглөө спортоор хичээлээ орой арх уудаг гэсэн. Тэгэд арх уухтай бүр мүлхтлээ уудаг. Ямар нэгэн юм барь хайлж уудаг. Зүгээр шууд дангаар нархиад. Гэвч тэр аллах хэрэгтэй болохоор өөр уудаг гэсэн нөө. Гэвч өөр юм байх тийм. А тэрнээс гадна одоо нөх коллеж сурч байгаа гэдэг дээс шүү дээ. Гэсн бүртөө дараа нь хийсэн ажлууд нь дандаа юм хар ажил лоогад байгаа. Тийм. Иргэжлэрийн үрцэн ажиллааг хүсэнг юм. Юу нэг их зөвгөр муухаагаар хэлэхэд юм ажлын тийм явдалтай хүн гэх юм аа ший. Тэр ажил хол нь салиоод уддаг. Ажил хамгийн урт тогтсон ажил нь 2 сар гэж байгаа. Аа тэгэхэр чинь сэтгэл сэтгэл зүйн бүрдүүрцээ. Тийм сэтгэл зүйн асуудал тол учраас энэ нь л ажлаа ингээд хурд урт солиоддөг хүмүүс чинь өөрөө сэтгэл зүйн өрнөлтөй та хүмүүс их хөвчлэн тийм алах юм яйдэг гэж үздэг юм. Аа бас нэрээ нэг юм саначлаа. Цуг коллеж сурч ирсэн нэг залуу. Михэйл Ажинчук. Аа тийм. Тэр өнгөрөхд одоо цагтаандар бас ингээд тодорхой хэмжээд хүүхтэн алга улчлаг гэхлээрэ ойр дотны хүмүүсийн ингээд асууштай. Тэгсэн чинь ангийнхан нэг залуунаа татхчан бичүүшкинтай амир их яВДэг байсан юм аа. Бичүүшкинь ямар нэгэн байдлаар холбоотой. Наад хүнээ шалгаа гэдэг. Тэгээд наад хүнээ шалгаа. Наад хүн чинь юрен жоох ивгүүх юм аа. Гэт хэлсэн байгаа. Тэгсэн чинь нөгөө цагдаа нар явахдаа нөгөө хооронд нь цохилдуулах гэд ярддаг байхгүй ч чамайг тэр тэгсэн гэж хэлсэн чинь тэгээд Аха. Тэгээ тэгж ярьсан чинь нөгөөнийг нөхрөйг Бичурскин дараа нь ууд сууж хата чи намаг цагдаа нарт ингэж булхна гэд юм уу ойлцсон гэд юм уу те. Тэгсэн бэлээ штэ гэж яриад тэгээ тэр хоёр стадион дээр суучихсан багаа. Аха. Тэгээ стадионы хамгийн доор сууж хагаад тэгээ Бичурскин нэг шатар дэшээ хаа сууж халаарэ нөгөө ангийнх найзэн дэшээ дагаа суугаад симэн. Энгийн нэгэн дیشہ тац хооронд сууж яд хоёул тээр хоёр чинь стадионы хоригдолд хурчж байгаа. Тэгээд чипти миний аараа тойроо тээ. Чи надад таалагдахгүй би ч хамааг араара тойруулахгүй. Гэт би ч хамаас айхгүй н гэсэн байдлаар хийсэн чинь тэр залуутай ахиж уулзахгүй чи ахиж надтай битвим яэрэгэд бичүркийн хаяа юусан баг. Тэр нь бас одоо хоёр дахь хүн байх байсан магадлалтай байгаа. Баг магадлалтай л юм тийм. Чи тэр нотаатай мэд байгаа лтай. Тэгээ тэр коллежийн хүмүүсийнхээ ярьж байгаа байдал нь бол дандаа сайн, дандаа хүм болгонд тус. Амар нэрс гэсэн тэ нэрээ мэдэхгүй. Тэр залууд тэ яаж мэдсэн бол тэгж сонин гэдгийг. Тэр мехаилтай нөө нийлэгддэг гэсэн болгоор тэ энэ шиг таарах гэж дийгсэн гэсэн. Аа. Зээ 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 өнөөдрийн дугаар миний хувьд бол нэгэн сонирхолтой байлаа маш олон төрлийн мэдээлэл ингээд цоглуулж ингээд очинтэй ярих маань бас айгуу даваалттай байдаг би ганцаараа яриадхаасаа илүү ингээд давхар бас нөө өөр суугаас ингээд авсан мэдээллүүд бас айгуу тийм ялангуяа одоо Орсны жишээн х нь одоо цурлал орчны ярьж байгаа учраас Орсны клаас бэлтсэн мэдээллүүд бол илүү үнэнд ор байх гэж үзээд би өнөөдрийн дугаараар яг энэ хүний талаар сэтгийг сонссон байгаа та бүхэнд бас сонирхолтой санагдсан гэж найдаж байна. Өөр бас энэ Александрын талаар яриаг үргэл байноу. Тэгээ яг уу энэ Бичуускин бол Чкацхилатай буралдажсэн. Аа Чкацхила 53 хүн алсан. Бичуускин 49 болчихлоор төрөндөө бол маш их уурласан. Тийм ээ. Тэгээд нөгөө шүүгчдэр хэлээдсэн юм бащтаа. Юу вэ? 49 биш шүү дээ. 60 гэж хэлдэг. Яагаад 60 төр оо тоо гэдээ өөрөө хэлсэн шүү дээ. Тийм. Тэгээд тухайн үед нөгөө аргичд маш их маш ихтэй орс улс чинь. Тэгээд юу н аргичд амар ихтэй. Тэгээд магдг ө тэр муу усны хоолоогоор урсаж очисон хүмүүсийн цогц нь одоо тархиндаа шарахтаж гисэн их ихтэй архицдсэн болохыг лээ маш олон үнийн тоолоог байх би тэгээд энэ муу усны талаар бохоор энэ тэ, оо цэцэрлэгт хүрэлэн гээхээр яг нь нэгэн том штэй тэгээд хотын захын гэж сүултэн мэдсэн байхгүй юу тэнэ тарэнша интернетэд гэхээр чи юу энэ чинь нөгөө нийтийн одоо сууг энэ ингэ холбогдсон байгаа гэхэр чинь хоттоос нээх их цайгуул байдаг тим парк юм л нэ тээ. Яг хоо одоо манай одоо Улаанбаатарын хэмжээндээ бол нийслэлийн цэцэрлэгт хүрэл нь байгаа шүү дээ. Тэрн шиг гэхдээ жоохон зах руу голхоггүй. Жоохон зах руу төсөн мөрлөө айгуу том. Айгуу том. Тэг, тэг ойгоор айгуу их үрэлэгцэн тээ. Тэг, тэр нь маш том газар байсан учраас ерөн бол Амир хүм очдаг байсан нь магадгүй Вицевский паркแกг амир аюултай гэж хахад хүм ус очоод байсан зүйл нь бол нөгөө мэдхгүй хүм ус бас зөндөлсэн байх. Тийм мэдхгүй хүн зөндөө байхаас гадна Орсын ч гзарын уттах том хүн ам ихтэй. Тэгээд сонсон хүн бай, сонсоогүй ч үхсэн хүн бай, тэгэхэр тэгэл янз бүр л байсан баг тохой үйдэ. Тэгээд нөгөө Бичурскин ч маш их тэрүүгээр явддаг болохоор тэр хавийн хүмүүсийг мэддэг. Тэгээд танихгүй хүмүүсийг оролдохгүй Тэгэхээр баригдахгүй бас маш удасан баг. Аа. <соц> Тэгээд ингэж мэдээлэлүүд ер нь боллч янаруу. Тэгээ юу юм шиг ингэж болчихлоо. За уурж оролцуулсанд баярлаа. За манай дугаард оролцсон маш их баярлаа. За ингээд энэ удаагийн дугаар маань энэ хүрээд өндөрлөж гээд манай подкастууд хааса өдр бүр танд Apple Podcast, Google Podcasts, Spotify болон Amazon Music-ээр хөрх болно. Энэхүү дугаарыг дуустлын сонссон сонсогч танд баярлалаа. Наадтай дугаар хамтран бэлтгэж хөргсөн зочиндоо бас баярлалаа. Ингээд дараа долоо өдрийн дугаар хүртэл түр баяр та сонсогчдоо.